Йөх. За, ер нь бол тэр за хойш явбал амьсгаа аваад, хамраараа амьсгаа аваад даамаараа гаргах. А яг энэ дээр л мэднэ шүү зэ. За, жоохон зугуухан явуулаад ийшээ хурдан. За, зугуухан явуулаад амьсгаа авлаа. Гоё нөө олон сарын явц болохоор тэр нэг гоё байна. Дийлэхгүй шүү. За, ингээд сар гар ингээд бууз хуушуур идэж явж байгаа ирсэн хүн. Байна. За, Ганзаа. Сараа дуус байхгүй. 7 сарын эхээр ирээл. Аа. Тэгээ одоо ирч сар 7 8 хоног. Тэгээ одоо өнөөдөр чинь 8 сарын 11 шүү дээ. Оо, сар 7 8 сар 9 хоног байна. Тийм ээ. Хамгийн сүүлд 7 сарын 2-нд ирсэн. Одоо тасч болохгүй. Одоо За. Цагаан сараас бууз идэхгүй. За, тэгээ тийм хүмүүсийг одоо яаж дасгалжуулахыг харуулъя. Let's go хийцээч. За, одоо хоёулаа ингэн заяа. За. Чи удаан амарсан юм чи хоёулаа мөрний ар талаас эхлээ. Мөрөө хийчих уу. За, төө юм шиг халаач. За, яваарай. Уламжлалтаараа л явж таа тий. Урагшаа ингэж явсан. За. Чү. Хоо шолоо явж. Аа. Ээж. За, ингээд ер нь бол шууд эхэлж болохгүй цээшний удаан амарсан учраас мөрний үе суларсан байгаа. Тэр мөрний ар дээр сайн ийшээ оруулсан ч болно шүү байгаа юм. За. Ингээд тэгээ удаан амарсан юм чинь тоо нэг 12-оос 16-ийн хооронд явуулсан шүү. За, окей. За, let's go. За, дараагийн дасгалаар оръё. Одоо Ганзаа ингэж хараа. За. Яг сая мөрний ар явчихсан. Одоо чи ингэж тэр голыг тэр голоос эхэлж. Хөнгөн эхэлж. Мөрөө халаач тэгээ явах юм уу тий. Тэгээ хоп. Аа, за. Хоп, энэ гой бариал те. За, мэдээ байж. За, айраг майраг хуусан уу? Айраг майраг бол хуушуур муушуур шордгийг бол хачраас. Замбрааг үзсэн. Яг ямар ч контролгүй үзсэн. Тэгээс биеийн зүй гоё гоё нөө. А манай Ганзаа дасгалуудаа мэднэ, сайн мэднэ. Тэгээ түүнийг чиглүүлэхэд л тэр аална. Аа. Э цаа цаа. Ер нь бол энэ сонголт шүү дээ. Энэ сонголтыг сайн өгч. Цаа цаа. Цаа цаа. Ингэнэ. Аха. Хоёулаа нөгөө нэг удаан яатсан амарсан учраас те. Энэ штанг мштангийг сонгох шаардлага байхгүй заа. За, төхөөрөмжөн дээр. Яагаад тэгж байгаа гэхээр чиний булчин угаасаа 3 хоноод угаасаа ингэж юу ачна. Хэвэндээ орчихно. Тэгэхээр хоёулаа энэ дээр эндээс эхэлж. Наад надад за, окей. Наанаас наанасаа л ингэж хандаа. Дотор талаас нь өрхөө. Тэг голоос нь өрч. Эндээс үү? Тий. Манайх гоё. Аа, нэг жоохон. Голоос нь ингэ. Тэгээ цээжний гол руугаа. За. Дээд гол руугаа шахах шүү. За. Тэр хоёулаа аа маш удаан амарсан. Тэгээд 12 тоонд бариулаа. Хуучин нөгөө нэг одоо хийжсэн. Би хэдэн сар хийлээ байгаа юм заа? Би чинь ноднин 8 сараас яваад туган тасралтгүй 7 сар хүртэл яваад дунд нь ганц сар. Оо, талхалсан шүү. Уг нь бол гайгүй. Тийм ээ. Бараг л чи ингээд харах юм бол жил гарan явцсан юм тий. Тийм. За. Тэгээ одоо яг сая энэ сар амарсан. Зүгээр зүгээр. Уус энэ иймэрхүү рекорд хийж явах хэрэгтэй. Тууштай байдал гэхээр заавал ингээд өдөр болгон яваад байх шаардлага байна. Одоо 3 удаа, 2 удаа. Тэгээ гол нь хаяхгүй л байх хэрэгтэй. Тэрийг анхаарна шүү. Тэгээд хаясан ч гэсэн үргэлжлүүлээд хийж явах хэрэгтэй. Дунд нь сар 2 сар амарх бодол байна. За. Яг ямаа зал мэдээ бай. Аа. Гоё. Сөөж байгаа мэдэгдээд шүү дээ. Хийж исэн гэсэндээ тий. Тий, хийсэн гэсэндээ бас хийж исэн гэсэндээ нэг байлгүй яах вэ? Хэмжээ. Байна байна. Байна. За, дараагийн дасгалаар уулзъя. За, одоо хоёулаа Ганзаа. За. Сайн хийцэн тий. Одоо энэ дээр голоос нь барьсан тийм үү? Тэгсэн. За, тэгвэл одоо хоёулаа. Захаас нарийн. Захаас нарийн. Тэгээ өнөөдөр ерөнхийдөө цээжин дээдлүүл төвлөрнө. За окей. Гол руугаа төвлөрнө. За ороорой. За driver. За ингээд бууц хуушурны эргээр гэж. Лог. За ингээд сар гарan хичээс. Ганзаач маань тохь дээр алга тоогооч хийдэг. За ийм залуу байна. Мэдрш ташаас зуурлаад бясалгаа авлаа. За. За. За дараагийн дасгалаар уулзацгаая. За сүүлийн оролтоо орж байна. За яаж ачаал нэрээ. Юу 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 юу. За нэг ийм царай гараад юм даа хүмүүс чи. За одоо ганцаа юу яач? Энэ төхөөрөмжөө сонгоод хийчихээ. За энэ дээр суучих. За. За чигээ өөртөө тааруулаад. За одоо голоос нэр шүү. Яг зэ. За эсхаа сайн. Зэт. Зөв. За ер нь бол за хойш явбал амьсгаа авал хамраараа амьсгаа аваад даамаараа гаргах. А яг энэ дээр л мэднэ шүү зэ ганцаа. За жоохон зугуухан явуулаад ийшээ хурдаа. За зугуухан явуулаад амьсгаа авлаа. За сайн асуудал ерөнхийдөө болчлоо. Одоо ганцаа хоёул ингэн заяа. Тэр алдсан те эндээ хоёр дасгал явуулсан. Ингээд дөрөв дасгал. Ер нь таван дасгалаас хэтрэхгүй. Одоо л эндээ суурин дээр хийчих. Цээжний суурь тий. Цээжний суурин төхөөрөмжүүд шүү дээ. Наад. За одоо захаас нь ярьч. Тэгээд өнөөдрийн цээжний дасгал дуусаа. За ингээд цээж дуусч байгаа маа. Тэгээ та удаан амарсан бол аймар ачаалал авах гал хэрэггүй. Тэгээ зугуухан зугуухан нэрч явна. Эхний 3 өдөр ерөнхийдөө хөнгөн хийчихнэ. Тэгээд дараагийн нэг өдөр амраад дараагийн өдрөөс нь жоохон штанг ордог ч юм уу. Ингээ явбал их зүгээр ээ. За ингээ өнөөдрийн цээжний бэлтгэл. Цээжин дээр яаж яах вэ? Бууснаас хуушурнаас эргэн ирэх яаж хийх вэ? Танилцууллаа. Мэдээлэл авсан гэж найдаж байна. За тэгээд like and subscribe дараарай. Дараагийн влогоор уулзацгаая. За амжилт за. Yes. За одоо хоёулаа лайк гэж цээж мэж дуусгалаа гэсэн чи. Манай хүн гурван толгойт яа гэж. За ийшээ авчих. Энээсээ барьшин ганзаа. Аха. Доош нааж өгөөд доошоогоо сайн бүтэн. Аа, нуруугаа сайн алчих юм тий. Энээ барьж өгөөл дээшээ удаа. Доош нь дарлаа. Саалаа. За окей. Гоё удцсан юм чи ерөнхийдөө л ингэж гоё мэдэрч хийх зөв шүү. За. Тэгэхээр хамаагүй мэдээд байж болохгүй шүү тий. Тий, жоохон хөнгөнөөс бүдрээд Тий, яг зөв яг. За явлаа. Нааж байгаа. Хаа хоош нь. За доош нь дарлаа. А яг дарж байгаа хэсэг чангалаа. Э зэт. Зөв. За одоо ганцаа хоёул явчих. Тэнд маа нэг гоё дардаг төхөөрөмжүүд. Энэ дээр хийчихдэг. За энэ дээр энд үү? Тэ наад дээр авчи. За. За эргүүлчих яваа. А энийг бариулаа эргүүлчих. Оо тийм үү. Тэ. Ингэж урьж байгаа л доош нь. Сайн авчиг доош нь. Тэгээ гурван толгой юм уу тий? Тэ амьсгаа авлаа. Амьсгаа авлаа. Оо энэ ирдэг байсан юм уу? За. За нэг 10 тоон дээр ойр тийг юм чи. Бичгаа сэргээх маягтай. За ингээд хоёр дасгал байхад болно ганзаа. Тэгээд ерөнхийдөө ингээд наадмын эргэн ирэлтээ.. Эхлэл. Наадмын хойш бас эргэн ирэлт хийж байгаа. Эргэн ирэлт. Одоо таслахгүй. Зарлж байна гэж. За одоо уухгүй идэхгүй. За. За тэгээд амжилт найз. Баярлалаа, баярлалаа. За. Бүгдэнд нь амжилт. Фитнес хичээл ш. Хичээлгүй болохгүй ш. За.